Энэ амьдралд хүн байна уу? За өөрийнхөө нэртэй гэзэг ихнээс нь 10 10-аар дүрчдэг юм аа? Лексоргийн хайсан ч олдохгүй шүү дээ. Лексор 2К. Оо, та нар юу кейс хийгээгүй юм уу? Ямар гоо нэгтэй. Ямар гондмор хийсэн. За, Лексор 2К профит. Juicer. Juicer нь гоё байлоо. Ер нь juice юм гоё шүү. Ер нь juice юм гоё те. За, одоо энэ жоо шаасаа гэдэг үст. За, эдрийн аль бот нь гоё шаах вэ? Аль ботыг дууднаа? Ботнуудаа дуудаад. Өнөөдөр хэдүүлээ? Өнөөдөр хэдүүлээ 500,000 болгочихдээ гоо. Энэ амтрал. Дарыг л юм да. Надад Ямар ч зүгээр юм алгаа. Тэгэд эргэлт олон дээр утаг унгаж ийн. Унхуу. Оо зүгээр. Найс. Балакл унна л та. Зүгээр. Яа. Ямар ч боломжгүй. Тэгэл өөр юм өсгөө би. За. Нэг шатга илүү шүү. Байна байна. Байна. Яа. Ака илүү. Оо найс. Болж байна. Тэгтээ хоёу ёстой энд 86-аад дагаад хүүлж авахгүй л гэдэг чи тодсон чи. Тэсний нас чи 3 уу штт те. Яй. Тийш те. За одоо энэ ёстой ягаад чи мотго нугаа шаачна. Энэ ягаад чи яй. Аз чи зүгээр. Тэ биш юм байна. Эх хүнтэй биш юм байна. За болч чи тэгвэл. Гот гот. За. За. Тэнцэл. Одоо унчаач. Манай тод. Жохон үн илүү их юм унмаар байна. Тэр хотго. Шах. Яа. Ой. Илүү гарах гэдэг шүү. Илүү гарчжээ. Дахиад нэг доошо зүйтэй болж байна. Хитэх вэ? 5-р кейс үү? 6 юм байна. Эс, эс унгачтэй. Арай болоог байна. Энэ илүү гарчлаа яасан ч. 60-аар илүү юу? 60-аар илүү. За сүүлийн кейсэн дээр л ата зүгээр шат чи хоёул. За энэ крейзи шах магадлал хэдөөвтэй? Бүр нэг ийсэн нэг. Крейзи мөр. Айл ингээ хожно гэдэг магадлал баг. Аа, айл ч хожно штэ даа уусаа. Айл хожно гэж шах. Би легийг өөрөө хожно гэлээ. За за төрүүлж дугарсан хөхөөний ам хөлддөг. 10 секундын дараа. Яа. Наа чи нэг амуд л огиж авах юм шүү. Джекпот. Энд нөө. За. Яй, хүмүүс чи нэгээр ямар чи ямар атмаа юм бэ? Энэ хүмүүс чи баг центр ороо шахаад чи. Яй, сая сонин үлдэл хийц шүү. Чи бүр 100-аар ороход бүр дүүрэх юм шнэ чи. Дүүрээд би өөрөө 100-аа аваа гарна гэдэг. Чи бүр 5 доллараар тоглож байгаа нөгөөдөлн зүгээр чим уу цамаа юм аа лээ. Энэ гайд нэг нь энэ дээр дарахын тодорхой. Энэ дарахын тодорхой олсон баха. За, энэ эхэллээ. Мөнгө нэмцээ. Ямар ч юм өгөхгүй бай. Шинэ хөр ороод ирсэн. Аа. Биста аваач шас зүүнлэх хэрэгтэй. Тэр жижиг хоёр аваач шас. Хоёулсан гин аваад гараа тэрлэг байх уу? Nice. Тэгвэл энийг жоохор үлээтэй тоглож өсгөх гэдэг үү? За одоо 10-аар тоглоно. За сүүлийн статистикийг харахад яг хар дэлэнх 50-аар шууд улаан нуух. Одоо ч хар орно л доо. Одоо улаан шүү, улаан шүү. Одоо нэг хар нэг улаан биш үү? Одоо улаан тэгээд нэг хар. Нэг хар нэг улаан л та. Аа, наадах ч харна юм уу? Тэ наадах ч штэ. Йойс. Одоо зүүн талаас 3-т нь харан шүн дэ. Ногоон л зүгээр. Ногоон руу 5-5-ыг хийгээв. 5-аар ороод. Одоо 10 л улаан гээл ер нь том зург энэ дээ. Гэтэ яг нэг хараар шаригдах юм бол нэг хар яваад л байдаг л та. Гэтэ яг вэ? Би энэ сайтны скриптэнд итгэлээ. Гэтэ 100 дотор харна амар дутуу шүү дээ. Чи улаан буухан доторх. Йо том бофтой гэдэг нэг юм байдаг шүү дээ. 393 дээр шар унах магадлал арай өндөр. Class spin өөрөө очно. Гэж үсгээд энэ дээр бол яндаагаа тэрэгээр. За энэ ботыг дуудвал бас амжилт ашигтай л да. Энэ имотуудын аа зүг зүг шигэлдэв. За энэ дээр бол зүгээр шууд
утагнууд штэ 10-д 2 утаг унахад л болчихж байгаа юм л да нада. За 2-д л байдгүй байна. За 3-д бас байдгүй юм байна. За 18 кейсэнд байсангүй ээ. За бүр шар нарагдгаа болчих. За яах вэ? 24-т байхгүй. Ээ энэ бас сонин кейс шүү энэ амьдралд. За шарууд бол харагдаж байна. За ганцхныг л унгаач. Ядаж айлын гай гэж. Ядаж айлын гай нэг шар унгаач гэж. Яа, та моо ярим. За өөрөө унгаа гэвэл. Өөрөө унгаа. Өөрөө. Би 65-аар онголгож байгаа шүү дээ. 65-аар онголгох надад. Нэгч стайм ёо том бовтой байга болчихжээ. Ёо бүр жижиг гээ. Боожготой л байж. Таарвыг оголоход юу ч болохгүй байгаа мó. Яа одоо энэ нэг хитгэн зэт хоорондоо шатаад айлын гай унгаахын тодорхой болчихж байгаа шин. Тэг цооны хариг шүү. Дээр тэгсэр дийглгээд кейс өгдөг штэ. Тэрийгэ онголгож ийд. Үр цагийн штэ. Meanwhile би атач ах экстрим юм дуртай шүү. 30-ыг экстрим дээр нь шааж юм уу? Экстримэл шаашт. Нэг нь гадуур нөөж явсаар байгаа тэр 100,000 руу бас унах. Магадлал байна гэж байх уу? Яр нь ашигтай салдсан шүү. Май. Нэг их. Арвар 2-ыг шатлаа. Яй. Яй.